Бараг чи гаргаад тавьсан юм Тийм тий. гаргаад. Энэ ёстой дээр үеийн баар шүү дээ. Тэгээ манай эмээгийн бар ингээ гаргаад тавьсан. Болж. Хоргон зураг. Манай муу найз. За аяа шиг шараа ах хоёр маань ингээд шараа ахын өрөөнд орж Тэр ирж. шараа ахын өрөө, хүүхдийн өрөө гэж. Шараа ахын өрөө Тэр гаргаад ингээд. Энэ ингээд шараа ахын өрөө гэнэ. Ягаан юм. Энэ бол яг зориулт нь яг хүүхдийн л өрөө гэж их чинь яасан. Баяссан маань зураг уус. Харин тийм ээ. Баяссан маань ямар хотон гэсэн ч нөх юм зураг. Манай цомхоо гэж цэвэрлэх юм байхгүй ааш. Их юм цэвэрлж чадахгүй шүү дээ. Би шигээ ёстой гоё шүү те энэ хардаа уул. Уул бас. Нөгөө тэндээс эмнэлгийн нөгөө халаат яаж гайгүй нэг. За аав сайхан хэвт хэвт уун тууд нэг сараас нэмэгдсэн юм уу яа. Шөнийн 350 кВт. Цомхоо их жах хоёр. Шкаф юу вэ? Шкаф гэхдээ хонжиг гуцлаа. Танайх гайгүй үү? Хэд бай? Тэр жаахан нэг хог зам шураад хуш шүү дээ. Ийм юмнууд уу? Тий угаасаа ингээд дараа ийм модон хонх чинь угаасаа материал нь байдгийг. За. Тэгээд чи нөгөө хаусн дээр чинь таних тэмдгээр чи ингээд тавьчих чи энэ чинь айгүй гоё харагддаг Тийм шүү дээ нэрээ. Шараа ах маань одоо шинэ бизнесийн маань ингээд санааг хаягийг өгөхгүй л санаа өгөх гэж. Одоо тэгээд тэр юун дээр чинь ингээд дарагдах чинь энэ чинь Тэгээ гоё нөгөө юм мөнийх нь өнгө нь тий яг үнэ. Айгүй гоё харагддаг. Тэгээ гоё нөгөө жимс мимсний чи юу чи бүр гоё тодроо тий. Гоё тодоод тэр чинь өнгөөрөө гарч штэ. Нэгэн чиний нэрийн хуудас болоо явчихж байгаа юм чинь. Тийм ээ яг болж. Тэгээ хүмүүс ч гэсэн ороод аль нь гэхгүй энэ юм байна гэ тий. Нөгөө нэг ингээ харахад энгийн байшин руу нөгөө лого чинь аяндаа харагдаад байдаг. Санаа тийм л байгаа. Тийм ээ. Тэгээ чи өөрөө шигээ бодож аялаа. Энэ шинэ биш үү? Энэ юу юм бэ? Бамбараас хийжсэн. Ямар гоё юм бэ? Яа шийдэж байгаа. Хөөх. Манай отгоо бас нөгөө хөөрийг Тий. тэр битэр чинь наад ийм том гойл гэж ингээд зовж байгаа байхгүй. Хөөх манай шараах маань ийм гоё сэлбэр. Манай нөгөө отгоо нэг хөөрийг хийдэг. Тий. Ийм бамбаруус болж аюулсын бамбаруус болгоод гэж байгаа байхгүй энэ гойл. Хүүшээ би өстой ийм юмд аймар дуртай шүү дээ. Одоо бамбаруусын хэлбэр нь гарчаад байгаа. Гарчаад байна. Мишагийн тий. Мишагийн. Ямар хөөрхөн юм бэ? Одоо энэ дулаахлаар хийж. Энэ ингээд угаасаа мод хийсэн юм уу? Энэ байхгүй. Ийм А энэ суулгасан юм уу та доор? Тэгээд зүгээр ингэж суулгаж байгаад ингээс илчиж байгаа. Тэгэхээр энэ ингээд мод ургачихсан байсан юм уу? Үгүй ээ, авчирч яахгүй энэ модны цагаас авчираад тэгээд ингэж хийж. А тэгээд энийг хийгээд одоо ингээд хөрөө модны хөрөөгөөр ингээд хийж хэлбэр гаргаад нэг энэ өстой айгүй гоё болсон шүү дээ. <laughs> Ямар хөөрхөн юм бэ? Наран байгаа юм чинь. За шарааха урьсанд баярлаа. Үгүй яа тийм санаа. Орой чинь. Бараг явах гэж зүгээр. Таны бие сайн уу? Гайгүй хөл яаж байна? Хөл яах юм. Аа, тайлах юм. Дор дор. Амсаа тайлж яасаа. Гэлээ курткээ тайрлахгүй юм да. Тэгээд. Тий. Дотороо 5 цаг. Сандал дээрээ тогтчих. Өө би тайл. Яа манай аялагч маань юу хийж байгаа юм? Явсан тэгээд 11 сард корона эхэлсэн шүү дээ. 12 сард эхэлсэн баг. Явсны дараа. 8 сард ирлээ 7 сард ирлээ. Би бүр 7 сард ирсэн шүү. Наад мад бүр энд байсан шүү. Санаж байна уу? Тийм. Тэ. Би чинь 7 8 9 10 4 сар болчоод явсан. За манай банкрууд байна. Сайн уу? Сайн уу? Аа, ёстой сүрлэг. Манай шараа аюулч юм баа. Банкар бамбаруушууд нь ёстой том том. Аа. Гадаана байдаг сүрлэг ноход. Шараагаа нэр нь юм хэн юм бэлээ? Бамбуус. Бамбууш. Бамбуус. Бамбуус. Аа. Бамбуус нэш. Энд бамбуус, бамбуус энд. Энэ нөгөө охин банкар. Аха. Энэ ир бав нэш. Бав. Тэгэхээр охин бамбуус ухаантай. Энэ Монгол За шараа ахын да ирээд үнэхээр сайхан байлаа. Шараахаа аялагчээ баярлаа. Өө дүүгээ ирсэн их баярлаа дүү минь. Хайртай шүү дүүдээ. Хамаг юм нүүлгээд аваа явчих яаж. Харин тий хамаг юм л хамаг Баярлалаа шараахаа. Бүгдээрэнд нь баярлалаа. Хайртай шүү. За. Битгий удаагаар. Аа тий. Өө за. За бүгдээрээ л. За бид түгжрээнд сайхан түгжрээнд явж байна. Тэгээ аав манай сайхан дууны ая баригнэ. За. Тормог орхон Аллаг нүд чинь талдаад хэний ширтээд байна да. Алив Зэхэ бүжиглээ. Эрвээхэй чинь дүрмээр эмч хөөрхөн аа эмч хөөрхөн Дүрмээ гэдэг зуур зүйлээ тодроод зүгээр биш гэж амраар минь. А? Ингэж явж Зэхэ бүжиглээ. Эрвээхэй чинь дүрмээр эмч хөөрхөн аа. Эмч хөөрхөндөө. Ай. За аваа ганц болчих. Лаг явж байгаа. За аваад болчих. Энэ нэг муухай машин. Харин та за би жоохон холдоод өгье. Улаастай хүнэ явсигэ туулида хөр учирсан хонгоро хүүтэгэ яса хийгээд уздаг билээ хөө хамбанчигэ гаттар тая хүн халиуханчиг дотор тая хүн хайртай хүүгимээ нөхөнжөөлөн харин чи үнэтэй хөнжөөл юм шүү дээ хөө. За аав бид хоёрт дуу зориулж байна. Хархан нутгийн Биш ээ. Энэ хоёр штэ. Хөө. Хайрлаж яваанасаа үдлээ би улсын хаан цэцгээс мэндэлсэн гэмээ Оронгүй хөгжилт орчлон төрж чи оюун хүн бодолдоо чандаа хүрвчи одоо шиг чимээ холбай да холбай да. Аллаг нүтээ нутгийн ариун бүсгүй яхүү. Ингээд дуулаад ижил гоё юм биш үү? Цэл залуу насны дүүгээрээ сэтгэлээ зүрхээ минь мөхрөөлөө оюун бодолдоо чамдаа Жон шиг чинь дуулж Аймар нөгөө юунтай да холбай да. Гоё дуулж штэ. Гоё дуулж. Энэ ажилчингийн машин бол албан газрын дандаа ажилчин гэдэг машин. Би дөнжин гар юу. Энэ Дөнжин байгаа машин. Үгүй энэ ажил Эндиё модондо галуун нэрэг нэхүү газрын Жон шиг дуулах. Умэ нэрлэдэхүү Дуулж чинь гэж хэл. хатара явахад мормен зовондоо Би түгжрээнд сайхан. Би түгжрээнд сайхан найр хийгээд явж. Өрөө жаргандаа. Дөнгөж сайхан та яас очсон юм уу? Түнжин гарын үдэн дээр таг түгжрээд явчих. Өө шараахан дүү. Үгүй. Аа. За байжээ. Яасан гэнэ үндэ? Арагшаа хараарай.